Нээлттэй нэгэн форумын засаглалын хөтөлбөрөөс хүний эрхийн зөрчлийг таньж мэдэх, эрхийг хамгаалах, эрхийн төлөө нөлөөлөлт хийх чадварыг бэхжүүлэх зорилгоор орон нутгийн төрийн бас байгууллагуудад үе шаттай сургалтууд зохион байгуулсан. Захны шатны сургалтыг Ховд аймагт хийж, Баруун бүсийн, Баян үлгийн, Увс, Ховд, Говхолтой аймагуудын төрийн бас байгууллагын төлөөлөлд оролцсон юм. Харин төвийн бүсийн сургалтыг Орхон аймагт 6-р сарын 10-аас 12-ны өдрүүдэд амжилттай зохион байгуулсан. Сургалтад Булган, Сэлэнг, Дарханхуйд, Орхон, Завхан, Хөвсгөл аймагуудаас 30 гаруй төрийн бас байгууллагын төлөөлөл хамрагдлаа. Сургалт маань хамгийн гол нь маш их шинэлэг, одоо практик дадлага дээр одоо тулгуурласан, бидний өөрсдийн маань чадварчлуулахад илүү тийм оновчтой арга хэлбэрээр зохион болгож байгаа онцлог байна. Сургалтыг одоо зохион байгуулж явуулж байгаа багш нар мөн одоо энэ сургалтанд оролцож байгаа хүмүүст ихсэн баярлж байна л да. Ягаад гэвэл 3 өдрийн маш их төвтэй сууж байна. Оролцож байгаа хүмүүс итгэвтэй байна гэдэг чинь ярьж байгаа асуудал нь өөрөө их чухал байгааг харуулж байгаа юм аа. Төр захиргааны байгууллагад байгаа энэ хүний эрхийн зөрч байгаа асуудал гарч байгаа шийдвэр нь үнэхээр одоо Монгол улсын үндсэн хууль хүний эрхийн төгөөмөл тунхаглыг зөрч байгаа ийм хэлрэг их байдаг юм байна гэдгийг энэ сургалтаас мэс ойлгож мэдлээ. Хүний эрхийн одоо үндэсний болоод олон улсын бичиг баримт дээр тулгуурлаад хүний эрхийн зарчмууд дээр тулгуурлаад одоо эрхцэн баримт бичгүүдэд шинжилгээ дүгнэлт хийх чадварыг бид нэр эзэмшлээ. За орон нутгад одоо шийдвэрлүүлж болохгүй ер нь улсын хэмжээнд ч үндэсний хэмжээнд тулгамдж байгаа асуудлуудыг одоо мониторинг хийх, стратеги мөнгөл хийх энэ аргачлалуудаас бас суралцлаа. Төрийн бас байгууллагын төлөөлөлд нэлттэй нэгэн формоос хүчин зүйл сургалт нь хүний эрхийн зөрчлийг таньж мэдэх, эрхийг үр нөлөөтэй хамгаалах, өөрийн орон нутгад хүний эрхийн нөлөөллийн үйл ажиллагааг амжилттай зохион байгуулах, энэ чиглэлээр бусад байгууллагуудтай идэвхтэй хамтран ажиллах чадвархаа нэмэгдүүлэхэд чухал дэмжлэг болсныг хэлж өгсөн юм а. Бид бол одоо орон нутгатаа очиод хийх ажил маш их баалда. Ер нь манай Дархуулын хэмжээнд бол бид хамгийн дөрөнд одоо Монгол улсын хөдөлмөрийн тухай хуулийн 111-р заалтын хэрэгжилтэнд одоо богино хугацааны ч гэсэн мониторинг хийх ийм бодол санаан дээр багаараа хамтарч ажиллахаар одоо төвлөрөөд байж байна. Түүнээс гадна бид нар бас орон нутгийнхаа төрийн бас байгууллагуудын бусад одоо хүмүүсийг чадварчлуулах ийм сургалтуудыг зохион байгуулна гэсэн ийм төлөвлөгөөтэй эндээс одоо гарч байна. Иргэдээс ирж зөвлөгөө авж байгаа гол юм бол газар давхардуулж олгодог юм уу? Газрыг заалгах чад тэгээд нөгөө хувь хүмүүс чинь өөрийнхөө мэдлэг чадвараас эдийн засгийн боломжоосоо болоод кадастр хийлэх чадаагүй хашаажуулж чадаагүй байхад өөр хүнд олгох, газрыг хураах гэх мэт ийм асуудлууд бол нэлээд их гарч байна. Энэ бүхэнтэй холбоотой л бид нар энэ газрын асуудлыг бас хөндөё гэсэн байдал. Хөвсгөл аймагт тэгш дүүрэн хорооны гаргасан судалгаагаар бол 5117 хөшлийн бичлэлтэй юм байна гэж тоологдсон байдаг юм аа. Ажил хөдөлмөрийн эрхлэх боломжгүй байна. Эхлэх нөхцөл боломж нийгэмд оролцох, бие даагад нийгэмд оролцох боломж орчин нөхцөлийн хязгаарлалт их байна. Тэгэхээр налуу зам бол аймгийн хэмжээнд ихтэй л ерөөсөө стандартны шаардлага гаргасан налуу зам нэг ч байхгүй байгаа. Гэх мэтэр одоо олон асуудлууд ийм та. Тэгээ харааны бэрхшээлтэй хүмүүс, тэргэнцэлтэй хүмүүсийн зорчих одоо нөгөө юу нэ зам байр. Эрдэнэ хотын дэргэд бол эрдэнэ үйлдвэр байдаг. Энэ цагаан тас бол бас манай эрдэнтийн иргэдэд бол бас эрүүл аюулгүй орчинд амьдрахт нь бол их тийм хэцүү байдал бол үүсгэж байгаа. Яагаад тэгэхээр тэр тоосноос дамжиж хүний амьсгалын замын өвчнүүд мөн мал ууд идж байгаа ус ундаанаас эхлээд бүх зүйлд бас нөгөө тоосон зор шингэж нөлөөлдөг. Олон нийтийн эрх ашиг үндсийн өмгөөлтүүдийг бас тухайн орон нутгатаа бас болж байгаа тэр шудраг бос ч юм уу тий эргэдэг тохиросон юм үлдүүд төр бол стратеги өмгөөлтүүдийг бол хийж болох юм байна гэдгийг бол хувийн хүний хувьд бол харлаа.